Welcome back to Rich Tarot with her. Өнөөдөр хоо бичлэгт бүгдээрээ захсны ортон төрсэн хүмүүсийнхээ 12 дугаар сарын ерөнхий төлөв байдлыг харцгаая. Тэгэхээр хүрээ таны нар, сар, мандалт болон Венус гарагтай захсны ортонд буюу Pisces дээр байрласан бол энэ хөтөлөг маань танд хамаатай гэсэн үг. За бүгдээрээ төлгөө тахаас өмнө өөрсдийнхөө энерги сайхан цэвэрлээд одоо дээд вибрацад авчирхын тулд сайхан 3 удаа гүнзгий амьсгаа аваад төвдийн дуугартай аягаар энергиээ дэвшлүүлцгээе. За тэгэхээр таны одоо сэтгэлийг тань хөндрүүлж байгаа бодлоод, мэдрэмжүүд, дурсамжуудаас тэрхтөрхөнж гэсэн ингэж хаал байгаад биеэ сайхан хөнгөрүүлхээ бүгдээр оролцоцгоё. Надад мэдээлэл авчирсан өхөн тэнгэрүүд миний. Ерөн 12 дугаар сард захсны орчинд байрласан хүмүүсийн маань ерхий энергийн төлөв байдал шиг хандлаг шинэхүү одоо шинэ зөвлөөдийн амьдрал гарч ирж байна уу? Тэрний талаар мэдээлэл өгч туслаад мэдээлэл авчирч байгаа өхөн тэнгэрүүд тань маш их баярлалаа. Захсны орчинд 12 дугаар сард. Захсны орчинд 12 дугаар сард. Захсны орт 12 дугаар сар. Олон нар өнөөсөө үзрэг авах байгаа. Захсны орт 12 дугаар сар. За тэгэхэд хоёр үзрэг авъя. Захсны орт 12 дугаар сар. За нилээн л эморсон сэтгэл санаагаар унсан энергиуд байна. Захсны орчныхоо үнд маань юу тохиолтой вэ гэсэн шиг. За хамгийн ихний унсан хүзэр маань 5 of cups шаард байсан. За тэгэхээр нэг зүйл дээр өөрийгөө буруутгаад байна. Өнгөрсөнд болсон нэг зүйл дээр надаас л болж юм боллоо. Би л тийм үйлдэл гаргаагүй байсан бол би л тийм зүйл хэлээгүй байсан бол одоо урдных нэр урдих шигээ сайхан байх байлаа гэж яагаад өөрийгөө буруутгаад байна вэ? Одоо асгарсан 3 аяган дээр л хамгийн анхаарлаа хандуулад ардтан байгаа 2 аягаа ерөөсөө тоож харахгүй ч байгаа юм уу? Тэгээд тийм харагдаад байна. Уучлаарай. За тэгээд энэ мань яг удаашаа гарч умсан учраас ирээдүй арай сайхан болох байгаа, ирээдүйд бүх зүйл гоё болох байгаа байгаасаа гэж ингэж faith буюу итгэл найдвар харагдаж байна. Заримдаа энэ хүзэр гондох тохиолдолд доторчин байгаа дээр emotional pain буюу сэтгэл зүйнхнийхаа шархыг ингэж өнгөж олж харахгүй, тэрэндээ анхаарлаа хандуулахгүй байгаа мэд энерги бас байдаг. Тэгээд энийгээ дагаад 7 of pentacles унсан байгаа шүү дээ. Тэгэхээр 7-ийн ghost юм уу та? За энэ хүү хүзэр маань ямар энергийг билээддэг вэ гэхээр patience буюу the patience юм аалаа хэрэгтэй билээ. Тэвчээр хатуужил тууштай байх. За тэгээд удаанч гэсэн одоо тууштай байсаар аваад хүссэн үр шөндөө хүрэх тийм сонирхолтой байна. Тэгэхээр яг нөө үдсч байгаа захсны орчныхонд хандаж хэлэхэд энэ маань яг ерөхи төлөг учраас хүм болгоны амьдрал тарна гэж байхгүй тийм учраас таах мэдээлэл нэг таах мэдээлэл хоёроо. За зарим захсны орчныхан маань нэг зоригтой хүрэхийг хүсэж байна. Тэгээд энэ хүзэр гарч ирснээр тань юг анхааруулж байгаа нь тэр зоригтой хүрэх бүхий л хэрэгслүүд чинь бүхий л одоо ур чадварууд чинь энэ дотор ч юм байгаа. Хамгийн гол нь
тэндээсээ яаж зөвөр өөрт ашигтайгаар хэрэглэх вэ, ашиглах вэ гэдгийг сонголтоо зөвхөн хэрэгтэй гэж харуулж байх шиг байна. За тэгээд 5 of cups-ийг тодорхойлуулахыг хүсэж байна. Тэрний нөгөө нэг гот гунигэлсэн, гутарсан, өөрийгөө буруутгасан regret буюу одоо харамсах, харуусал ихтэй тийм энерги байгаа шүү. За энэ 5 of cups-ийг тодорхойлж өгөөч. Яагаад харамсаад байна вэ? Lovers. Одоо энэ зургийн дээр харж байгаа шиг хайр төрлийн тайлбартай холбоотой байна л да. За зарим загсны орчныхан маань хайр төрлийн тайлбар дээр нэг хүнтэй романтик харилцаа үүсгэсэн. За тэгээд хин нэг одоо хоёр одоо та юм хэлсэн юм уу? Нөгөө хүн чинь юм хэлсэн юм уу? Ямар ч байсан нэг үйлдэл гаргасан, нэг юм хэлснээс болж та хоёр ингэж харилцаагаа тасалсан байх юм байна. Тасалсан юм байна. Тэгээ та одоо өөрийнхөө ажил мэргэжил дээр occupation ажил дээр л хамаг анхаарлаа хандуулхаал. Тэгээд ажил дээр чинь шинэ боломж гарч ирж байгаа юм болоо. Сар нүгөөс гинтийн баяжил гэсэн утгатай. Тэгэхээр энэ заавал нөгөө нэг санхүү дээрээ одоо лото хоцож байгаа юм шиг тийм ба юм. Одоо санхүүтэй холбоотой заавал биш. Зүгээр романтик харилцаан дээр ч гэсэн ажил дээр чинь шинээр хүн гарч ирж байгаа бас магтгүй юм шиг байна. Тийм учраас өөрийгөө буруутгахаасаа одоо өөрийгөө буруутгахаа болоод бүх зүйл яг болох ёстой болдгоороо болсон. Тийм учраас өнгөрснөө тавьж явуулъя гэд ингэж хандах ёстой гэж шүү цаа. Тэгээд 8 of cups гард ирсэн энийгээ дагаа. Тэгээд 10 of swords бас байна. Айгүй их зүрх сэтгэлийн шархлал өөрийгөө буруутгасан. Тэгээд айгүй тийм эморсын энерги харагдаад байгаа байхгүй нэ та. 8 cups та шаард. Тэгэхээр 8 cups ташгаа гарч ирсэн нь жаа тохиолдолд энэ ямар энерги гэхээр одоо юу ингээд гаццчихсан, emotion да гаццчихсан. Тэгээд ямар ч юм хийх тийм сонирхол төрхгүй, мотивац байхгүй. Хариуцлагыг бас үүр хээсээ зүгтжээч магадгүй ямар нэгэн зүйл дээр хариуцлага үүр хээсээ айж байгаа ч юм уу тийм. Миний буруугаас болж ингээлээ гэдэг ч юм уу. За нэг дахиад тодорхойлолё. Дүрх сэтгэл дотоод ертөнц дээр маш их үйл явдал болсон л харагдчихээн их өрнөл үүсчээ сая 11 сард. Wealthy man. Official person. Community. За ямар ч байсан ойр дотны жишээ нь хүрээлэл дунд нэг тийм залуу байсан юм уу? Нэг тийм хүн байсан ч юм уу. Дүрм цов цөмсдөг official person. Тэгээд тэр нь болохоор тэр хүн нэлээд чиннэлэг бас мөнгөтэй гайгүй дажгүй айлынх. Санхүүгээр айгүй тийм бие даасан хүн байсан юм аадгүй. Ийм хүнтэй харилцагдтагаа тэгээд нэг зүйл болохгүй, та хоёрын тоор нэг зүйл тарахгүй болсон. Тэгээд ямарч л байсан. Мөр мөрөөр өөр өөртэйгээ замыг хөөгөөд явахыг шийдсэн. Тэгсэн юм тийм бас өнгөрсний тэр зүйлээс бас холдож авч чадахгүй байна л да. Энэ харилцаагаа харилцаагаас холдохыг хүсэхгүй байгаад байгаа ч юм уу. Зарим нэг загсны орчныхан маань өөртөө дөрөвд хувц өмсөж хийдэг ажил тийм мэрэгчлэлтэй бас байж ч магадгүй юм байна. За тэгээ нэг дагаад зүрх сэтгэлийн шаргалалд гарч ирж байна. Яг нэг уран дээрээс ингээд 10 ширхэг сэлэм зоочихсан юм шиг зүрх чинь маш их шаргалсан байна. За тэгээд яг нуу ар нуруу чинь хутга заачихсан юм шиг ингээд хуурагдсан мэдрэмж хин нэгэн таны хуурсан ч юм уу тийм. Худлаа хэлсэн танд итгэжээсээ итгэлийч алдсан. Тэгээд та тэр хүн дахиж итгэхийг хүсэхгүй байгаа. Тэр хүнээр дахиж зүрх сэтгэлээ шаргалуулахыг хүсэхгүй байгаа. Тэгэхээр сайн мэдээд болохад 10 гэдэг том маань таро хүзрийн хамгийн энерги одоо эцсийн энерги байдаг. Тэгэхээр бүх зүйл ингэж дууслаа. Та ингэж харанхуу, шуурган дүн ингэж байжсэн бол одоо утгагүй нар гараа, дэр чинь солонго
цацраад аюу гой болно, жоохон төвчөртэл байгаараа гэж харагдаж байна. Энэ бүх зүйлийн ингээд даван туулж байгаа да өөрийнхөө ар нуруунд дээр ингээд мундаг шүү, сайн байна, их хүчтэй байна гэдэг ингээд өөртөө бас сэтгэлийн дэмүү хэрэгтэй гэж байна. Тэгэд энийгээ дагаад хоёр сонголт байсан. Хоёр сонголтын өмнө гаццсан байж байгаа. Саяхан ингээд сонголтоо хийчихсэн юм уу? Ямар сонголтыг хийх вэ? Өөрөө дотроосоо ингээд дотоод зүүн савнтайгаа холбогдож байгаад ингээд мэдсэн. Мэдрэмжээрээ сонголтоо хийсэн гэж харагдаж байна. Two of Swords. Нэгсэнд өөрийнхөө проблемуудаас урд нь зүгтаад байсан байх яг одоо ингээд проблем асуудлаад байгаа нүүр тулахыг ингэж хичээж гэн эр зоригтой болж гэн гэсүг. Тэгээд алхам акшн хийтийн үйлдэл гаргаж байна. Зоригтой хүрэхин тулд сонголтоо хийж гэсэн учраас миний бодлоор их их загсны арчныхан маань энэ хүнийг орхиж явах сонголтоо хийсэн юм шиг санагдаж байна. Энэ хүнийг орхиж аваад илүү өөрөө өөрийгөө эрхэмлэх, өөрөө өөрийнхөө одоо пис буюу эд PC-г монголоор яг дүглээ. Амар амгалан тайван байдлыг эрхэмлэж байна те. Им амьдралаа юм драмагаас арай холдохыг хүсэж байна. Одоо хангалттай драма боллоо. Энэ хүн миний амьдралд орж ирснээр сайхан зүйл байлаа. Одоо бас дээрээс нь сэтгэл санааг минь өмөрөгтөнд өөл зүйлэл бас байлаа. Тэгэхээр энээсээ хичээлээ суралтлаа. Би тэгээд дараагийнхаа амьдралынхаа дараагийн шат руу явъя гэд ингээд өөрөө өөртөө хэлж гин. Тэгэхээр ингээд хэцүү замыг тулж байгаа захсны ордноодынхандаа би хандаж та хэд маань ямар мундаг юм бэ гэж бас хэлье. Кичээгээд яваарэ. Бити боож өгөөрэ. Тэгээд яг нөө ингээд нэг хүнтэй хэрэлцсэн байгаад байгаа байхгүй юу? Тавын пентекост дээрж аавал энэ хоёр хүн ингээд гадаа энэ сүмийн гадаа юм шиг байгаа. Ингээд цасан дээр ингээд би биенээс ингээд ярихгүй. Ингээд холдоод явж байгаа гэсэн үг. Уул нь бол би биендээгаа ингээд яриад хойлоо ингээд улаахан газар руу орё ингэ сүм дотор ороод ингээд сайхан юмаа яриад би бинийг ойлголцё гэж ингэж байх сонголт байгаа ч гэсэн тэрийг сонгохгүйгээр харин энэ хүнээсээ би бинээсээ холдохыг хүсэж байна. Хангалттай их хүүтэн мэдрэмжүүдийг хүүтэн одоо энергиүүдийг токсик зүйлүүдийг бид хоёр бивээ лугаа цацлаа одоо ингээд хойлоо угаасаа хамт байх юм бол бүтэхгүй байна гэдгийг шийдвэрэд шидэд тэгээд ингээд тустай гарч ин гэж байна. Би биелээс халдж байна. За энэ дэ зөвхөн заавал романт харилцаанд байх шаардлагагүй бас гэр бүлийнхаа зарим нэг ээж автаа ч юм уу байх туу хамаа тасаднтайгаа бас хэрэлцэн байж магадгүй шүү. За энэ тал дээр өшөө илүү тодорхойлуулахыг хүсье. Expectation concern despair тэн ингэж хэрүүл маргаан ч юм уу үл ойлголцол үүснээрээ танд маш их ингэж сэтгэлийн шархыг авчирсан байна. За дээрэс нь сэтгэл готрал харагдаж байна. Эмор джин тэ депрессор джин. Тэгээд үдсэж байгаа загсны орчныхан маань энэ хүн таны төлөө гэсэн нэг тийм үйлдэл гаргаасаа тийм таньд мессеж хэлгээгээс ч юм уу тэ тань руу залгаасай гэж нэг хүлээлт үүсчихсэн байна. Тэгэд яагаад хүлээлт үүсгэж байгаа юм бэ гэж би асууя та бүдээс юм. Ямар нэгэн зүйл болох хэвээр бол ер нь яг учрах хэвээр хүмүүс хамт ингэж амьдралаа холбох хэвээр бол ямар ч тийм саад бэрхшээлгүй болох хэвээр байдаг. Гэтэл цаанаасаа ингэж үл ойлголцол үүсээд хэрүүл маргаан ч юм уу тий за тэгээд токсик энергиуд ингээ бий болоод байгаа учраас энийг бол би кармик коннекшн гэж хэлнэ. Үүлийн үүрээр учирсан коннекшн. Тэгээд трама бонд бас пейж магадгүй буюу би биендээ баг болчих байхдаа үүссэн шархаасаа үүдэд тэр шархан дээр үндэслэж би биетэйгээ бонд хийсэн, коннект болсон. Би биетэйгээ холбогдсон. А тэрнээс биш үл яг зааны хань бол бас биш те. Яг хамт амьдрах хэвээр хүмүүс биш зүгээр зам дээр тааралтаад энэ хүнтэй ингэж коннект үүсгээд сурах хэрэгтэй хичээлээ сураад тэгээд тус тусдаа өөр өөр ин замаа хөөгд явах хэрэгтэй хүмүүс юм шиг харагдчих байна. Тийм учраас бити энэ хүнийг буцаад ирээсэ гэж хүлээлт үүсгээч гэж та бүхний зүгээс хүсье. Тэгээд энэний талаар маш их бодож авт юм байна. Загсны орчныхан байна. Тэр нэг тавьж ойлгох цаг ирлээ гэж харагдчих шүү, тэ. За тэгээд
сайн мэдээ маань юу вэ гэхээр Knight of Wands буюу одоо ингэдэг урагшаага чиглээд ингэдэг өөр тийшээ замаа өөрчлөөд явж байгаа. Тэгээд тийм ч учраас тэндээс айгүй их үр жимс сэтгэлж байгаа энерги харагдаж байна. Цоглог, бие даасан, хинээс ч хараат бус. За тэгээд ирээдүйн гараа харсан амьдрал. За одоо Knight of Wands-ийг үшээлээ тодорхойлуулахыг оролдъё. Knight of Wands-ийг үшээлээ тодорхойлж өгөөч. Дахиад хүлээлт гарч ирж байна. German. Great fortune. Тэгээд хэвээр та хүлээлт гэдэг ааш та тэгээд хүлээлт үүсэх байл гэж байгаа. Тэгээд дээрээс нь эндээс ингээд ийм замаар туулаад ийм зам ингээд явсны эцэст таныг томооч хоч чинь тосолж байгаа гэж байгаа байхгүй. Mature болоход чинь буюу илүү бие даасан, илүү нас бид хүрч байгаа штэ. Зөвхөн би махад би физиологоор би нас бидэг ч гэсэн бас оюун ухааны сэтгэл санааны нас гэж байгаа. Зарим хүмүүс 30-тай мөртлөө одоо 20-тай юм шиг томоочсон байдаг юм уу тийм үү? Яг хаа энэ дээр тэгэхээр сонсож байгаа хүмүүс маань буруу ойлгож байж магадгүй. Яг уу би махад нь хөгшинч гэсэн насаар би физиологоор насаар хөгсөнч гэсэн сэтгэл залуу бас байдаг. За би тийм гэж хэлээгүү. Энэ ямар энерги вэ гэхэлэр одоо сэтгэл санаагаараа томоож шин гэсэн үг. Залуу энергитэй ч гэсэн яг нь сэтгэл санаагаар томоож шин гэдэг маань хийсэн сонголтынхаа хариуцлагыг үүрэхэд бэлэн. За тэгээд өөр төрөө дүн шинжилгээ хийж чаддаг. Өөрийнхөө талгаа дээр их өвсийг харж ээж бусад хүмүүсийн толгой дээр их өвсийг хардаг юм уу тий. Заавал бусад хүмүүс хамаг борууга тоохгүйгээр илүү энэ болж өнгөрсөн үйл явдал маань миний зүгээс ямар ямар одоо хүчин зүйлүүд байваа гэдэг өөр дээр бас анализ хийж чадвартай emotional intelligence боё emotionally ухаалаг байж сурч ян гэсэн үг. За тэгээд яг нь ингэсний үнцэн дээр танд маш их ад завшаа гарч ирж байгаа гэж энэ тэнгэрээс ингээ хур бойлгож байгаа юм шиг great fortune ад завшаа нь ягаад орж ирж байгаа гэхээр та хичээлээ сурч энэ karmic connection-аас буюу үйл үрээр учирсан энэ одоо connection-асаа сурсан хичээлээ сурсан учраас ингээ цикл дуслаа дараагийнхаа шат руу орлоо. Энэ дараагийн шатн дээр сүнсний хөгжил дээр чинь юм энерги авцад за тэгээ тухайн би хүний хувьд ямар хичээлээ сурах гэсэн байна дараагийн хашаат руу орж байна. Энэ бол маш сайн мэдээ. Тэгэхээр бууж өгөхгүйгээр өвөрсөлөөл яваад байгаарэ гэж хүсье. Тэгээ шархаа идэх хэрэгтэй. Шархаа идэх энэ тулд өөртөө ярьдаг ч юм уу. Тэгээ илүү өөртөөгаа цагийг зарцуулаад өөрийг чинь happy байлгадаг зүйлүүдээ хийж эхлэх хэрэгтэй. Тэгээ дээрэс нь үгүй гэж хэлж сурах хэрэгтэй гэж байна. За тэгээд дээрэс нь boundaries буюу өөрийгөө ингэ тусгаарлалтыг бас ингэ хануудыг болох бас хэрэгтэй. Хэрвээ чи надтай ингэж харьцах юм бол би чамтай хамт байхаг хүсэхгүй байна гэж ингэж болцлуудтайг бас өөр төрөй тавьдаг байх хэрэгтэй. Зарим хүмүүс нэг өөрийнхөө boundaries буюу ингэж хийх хязгаарыг тогтоогоо гэсээ болж зүрхсэлийн ширхэг аягүй гүнзгийгээр амсах магадлалтай байдаг учраас яг нь өрөөрийгөө хинбэ гэдэг бас ойлгох цаг иржээ гэж харагдаж байна. За тэгээд одоо бүгдээрээ чулуугаар мэргэлцгээе. Тэгэхээр яг дүгнээд хэлэхэд энэ хүний буцаа дээр ингэж битгий хүлээ. Одоо өөр дээр хамаг цаг заваа анхаарлаа хандуулаад өрөөрийнхөө хувь хүний хөгжил болон сүнсний хөгжил энергийнхаа эрүүл ахуй байдал тийм ээ. За тэгээд дээрэсээ би амьдрал дээр ер нь бол юу хийвэл би ингэж таашаалтай болох гэдэг нэг их зэрэг тал дээр анхаарлаа хандуул гэж байна шүү. За хүндэт чулуу миний үзэж байгаа загсны ёртын хани маань хандаж ямар зөвлөгөө тиймэрч маань өгөх вэ? За энэ чулуу гарч ирж байна. Би гэж хэрчүүлэгдэх юм тийм.
За энэ чулууны гол утга учир нь болохоор key ideas гэсэн чинь home, family, success буюу гэр бүл, гэр орон, амжилт гэж харагдаж байна. Энэ нь болохоор гэр бүлийн чулуу байна л да. Тэгээ утгагүй яг зарим нэг загсны орчныхан маань гэр бүлийн хүрээнд ортны хүмүүс чинь гэрлэлт явагдаж яаж магадгүй ер нь бас тэрээс нь босоод гэр бүлийн хэмжээнд арга хэмжээ зохиогдож яаж магадгүй эсвэл бас зарим нэг тэний ойртны хүмүүс маань шинээр хүүхэд хүлээж авч яаж магадгүй мэнэ. Тэгээд гэр бүлийн хүрээнд чи маш их одоо happy аз жаргал байна. Peace буюу инх тунхтэй contentment гэдэг чинь одоо байгаа зүйлдээ ингээд таашаалтай сэтгэл хангалуун байгаа гэж байна. Хэрвээ та ганц бие байгаа бол утгагүй та өөрчлөж яг таарсан зөв хүнтэйгаа зайныгаа хантаа уучрна гэж байна л да. Зарим нэг загсны орчны хамаа нэг одоо ингэ романтик харилцаатай байгаа бол хэдий романтик харилцаа нь урт хугацаанд үргэлжлэхгүй ч гэсэн энэ маань болохоор worthwhile буюу одоо юу гэдэг юм. Ямар нэгэн шалтгаантай зорилгын үндсэн дээр байсан учраас битгий харамсахааргүй тийм зүйл байгаа гэж байна. Ерөнхийдөө энэ чулуу маань бас ээжүүдтэйг ер нь ээж гэдэг хүмүүстэй холбоотой байж магадгүй. Тэгэхээр ээжсагаа бас ингэж аз жаргалтай байна гэж энэ happiness is people who are in your business-ийн чиглэл дээр ч юм уу ажил төрөл төр чинь шин санаанууд, шин ингэж ололтууд, шин одоо зүйлүүд орж ирж байна. Тэгэхээр ямар ч юу ч болж исэн гэсэн энэ болохоор энэ ирж байгаа цаг маань joy and peace буюу амар амгалан болом айгүй тийм сайхан баяр хөөртэй тийм цаг ирж байна гэж байна. За тэгээ health буюу эрүүл мэндийн хувьд болохоор таны reproductive organs буюу одоо нөгөө нэг нөхөн үрчгийн одоо юунаас байгаас тээ эргэтэнгүүд тэр тал дээрээ бас жоохон анхаараарай гэж юм те. Дорсод улаан хуцаан бэстэг юм уу те. Эсвэл эмгтээчүүдийн эргэтэжүүдийн эмчд очиж өөрийнхөө нөхөн үрчгийн тал дээр ингэж анхаарлаа хандуулдаг юм уу? Тэр тус маа нөгөө нэг Монголд ч айгүйх бэлгийн замаар халдварлаг өвчнүүд хаасаагүй байдаг учраас бас тэр тал дээр ямар нэгэн акшн хийхээс өмнө айгүй хангалттай байх хэрэгтэй. Риск авч ямар нэгэн риск гэж юм уу хэлвэл эрсдэлтэй алхам битий хийгэрэл гэж ааш байна ирүүлэнд тэ. За тэгтээ ерөнхийдөө бол success амжилт гад жаргалыг билэгдэж байна 12 дугаар сард. За ингээд асуух асуулт байвал comment section-д бичиж үлдээгээрэй. Тэмцэж байгаа намайг үзэж байгаа загсны ортынхаа дамаа шиг баярлаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай хайртай шүү.